Монгол дуу дэлхийд анхдугаар уралдааны гала концерт 2-р сарын 25-ны 18 цагаас Улаанбаатар чуулгын танхимд болно. Энэхүү тоглолтод уралдаанд оролцогчдоос гадна рок бобын одууд Монгол дууг англи хэл дээр дуулна. Тасалбарыг Hi-Fi болон Orange Records-ийн бүх салбаруудаар Улаанбаатар чуулгын касаар худалдаална. Мөн 1916-17 утсаар захиалга авна. Уралдаанд хэн төрүүлэхийг үзье гэвэл тус тоглолтыг ирж үзээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг 99.2 34.50 дугаарыг утаснаас давлаарай.